Их орны минь нийслэл Улаанбаатар хотод өглөө болж байна. Намайг сарнай гэдэг. Заа, таарсан даа. Юу ч хаст өгөхөд төрсөд ирэх болтож байдгүй. Газар газар хэлчихсэн ээ. Мань ч өөрийн газар битэн ш. Өнөөдөр хоёлаа нэгэн хэдэн өндөрлөлтөөр одоо шүү заяа. Тэд чи айгүй олоолаа гэвчтэй. Чи энэ мэнийг таних уу? Ямар дөө. Чи нэг байм байх цагтаа тай. Яах гисэн. Тэгсэн чи тэрийг л унаа хэвчих юм шиг байна. Дөө. Шумата ямар сүртэй юм бэ? Хоёр ахтны гоё юм байна аахгүй. Сэтгцэд хүчтэй нөлөөлдөг. Асуулах үс хэрэгсэн. Нотлох баримт хэрэгтэй. Маш авсан. Тийшээ явцгаа. За яасан гарууд нааг жоохон дутуу үндээд байна уу? Ям дуус холоог байна аа. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.